Шалтгааны төвшөгийн подкаст эхэлж байна. За ирчүүд энэ их хүү ярьсан байдаг юм а гэдэг. Одоо цоошин подкаст маань шин дугаараа. Тэгэхээр цоошин подкаст биш. А шин дугаараа, цоошинхэн дугаараа хүрэхэд хэлэн болоод байна. За тэгээд энэхүү дугаарыг анх удаагаа сонсож байгаа олсуудад зүгээр танилцуулга хэлэхэд а гурван өөр газраас гурван өөр үзэл бодолтой залуу холбогдоод гурван өөр сэдвийн дор өөрсдийнхөө үзэл бодлыг одоо хилцдэг юм подкаст байгаа шүү. За тэгээ Америк нэгдсэн улсаас очроо, Австрали улсаас төвшөө, Монгол улсаас бас миний би ингээ оролцож байна. За бүгд нь өдрийн минь төргий. За. Өглөөний минь. За Америкт одоо өглөө болж байгаа. Австрит өдөр, Монголд шөнө болж байгаа тийм. Орой болж байгаа. Австрит ясна тийм хүүтэн баг юм уу? Төвшөө минь ноосон цамцтай сууж байгаа. Гөө гэр дөрөв би энэ жижиг өрөөнд нэг жоохон юм игээд суусан ч таараа цамцаа өмсдөн чи одоо халууцаа тайлах уу яах уу гэж бодоод байна. Оо зайц. Аа. Төвшөө одоо 2-3 7 хоног гэрээс гараггүй бэрэг болчихсон юм шүү. Тийм. Нөгөө сунайж байгаа сунайлт маань одоо хід дээр явна. Аа. Оо хід байла өнөөдөр 8200 үйд үлдсэн үү? 10000-аас хасаж сунайж байгаа. Оо зай зай. Өнөөдөр 10 дахь өдөр нөө мань яхтай тэгэл чадах чинээгээр л сунаж байгаа зал өдөрт нэг 200 ч юм уу нэг 100 гарын ч юм уу тэгэл сайн биш. 10 өдөр сунахад юу н өөрчлөлт яаж ийн чиний нэг нүг үйлээч ёстой мэдхгүй одоо би эхний өдөр их сайн сунаасан тэгээ сүүл рүүгээр сунаалч өдөр 30-аас дээш бол сунаж чадахгүй байна. Би булраад исэн дунд нэг өдөр би болоод бас нэг өдөр болдгийм л үгштэд. За тэгээд эсвэл одоо тэгээд хөвсчихчих шиг байна. Өглөө ямар ч байсан сэрэл за босоо сүнэндэл гэж бодож байна ямар ч байсан. 10 өдрийн дараа гарсан хамгийн том дэвшилт бол сүнэх чинь бүр нэг тийм их цаг орохгүй юм байна шүү дээ. Уул нь нэг дундаа нэг минут ч юм уу 30 секундын зайтай нэг 4 5 сүнэ очиж байгаа юм чи. Тэр бол нэг айгүй гой групп нээсэн тэгээд тэр залуучууд бас айгүй яг дутагдчихсэн одоо орон зайг олж нээсэн гэдэг юм уу. Хүн болго их дуртай л баг шиг байна. Тэр нөө цаг зарахгүй. Заавал нэг тийм гоё сайхан газар байгаадах шаардлага байхгүй байгаа газараас л бүгд сунаац гагаа таван гол нь эрүүл мэндэд хэрэгтэй. Тийм. Яг ч л одоо би хаан гоё уулдгуу маа гэхэд хөдөлгөө юм да тийм ээ. Тийм шүү дээ. За очрогийн хөл нь яаж ийнхүү? Аа миний хөлчтэй дахиад гэрэ гүүх гэж үтсэн болохгүй юм байна л дээ. Одоо дуугаа унаал. Байж энэ да. За за та хоёр маань ингээ бие тамираар гоё хичээлээ. Би байхгүй нэг 5-6 кг нэмсэн байх шүү. Аа яа. Тэ одоо харин тордог юм уу гэдэл төвшөөгийн тэр сунаалт руу ордог юм уу гэдэл байж байна. Тэ. Тийш ороор өгшөн. Тэр нэг цаг зав зарахгүй айтайх юм болов тэ. Харин тий надад их таалагдаад байгаа. Тэ. Тэ тэр хүн болгонд таалагдаж байгаа шүү. Чи одоо шинэ подкастаа бичиж дуусчаал өгшөө сайхан 20-р ч юм уу 10-р ч юм уу 5 сүнэсгэл болчихсон байхгүй юу? Тийм байна. Тэгээ тэр чинь нөгөө нэг тоо тавиад өгсөн 100 мянга сүнэн гэдэг. Тэгээд эхлэн нөгөө нэг 10,000-аас хасаж сүнэн гэдэг. Тэгэхэр чи бас хүм их гоё урамтай байт юм ба штэ. Яг тоондоо биш л дээ ер нь бол. А гэхдээ нөгөө нэг 10,000-аас хасаж сүнэ гадахар чин бас нөгөө итгэвтэй байдаг юм аа л та. Өөрөө нөгөө нэг би одоо өнөөдөр 100 сүнэсэн бол маргааш цааны 110 сүнэчихсэн ч гэдэг юм уу те. Тэгвэл тийм хамгийн гол нь тогтмол цагаар сүнэвэл үр дүндээ авах гэж би бодож байна. Өглөө өдөр ч юм уу. Аа. Өглөө 9 цагаас тий өглөөс ирэл заа нэг 10 цагаас нэг заа нэг 100 сүнэ чигээл дундаа амралттай 100 сүнэ гал өдөр нэг 3 цагаас заа нэг 100 сүнэ чиш гэдэг юм уу. Тэгвэл гоё юу яах вэ? Тэ нөгөө нэг бие хөгжлийн талаас ч юм уу хэрэг болох тул гэж би бодсон юм. Зөв зөв. Өдөр тэгтээ харж үлгэр авахар мундаг хүмүүс зөндөө байлээ. Бас өөрийнхөө жинтэй ч юм уу тэмцэлж байгаа хүмүүс ч бас их баг шиг харагдаж байна. Одод бол ямар гоё нөгөө чин нэмсэн. Тэгээд одоо нэг ийм гоё групп гараад ирэн гут нь тэрэнд их гоё урам зоригтойгоор тий гоё шууд нэгдэл одоо байгаа гадраасаа сүнэж идэх тийм нилийн тарган марган хүмүүс бас байна. Хүн би залуучууд би юм дээр урам өгсөн бас их айтхан групп байна л да. Нэг худлаа маасгансан юм байхгүй тийм ээ. Одоо нэг их их юм тийм байна шлээ. Тэгэл нэг юм болохоор нэг хэсэг явж байгаа л тэгээ сүүл рүү хинт чирэггүй нэг худлаа маа зорцохоогоо л тэгээл нэг бага айлгах шүү хүмүүс те.
Тийм, одоо тэгээд бас тиймэрхүү хүмүүсийг хасна гэж тавьсан байлээ манай админ одоо. Биерээ биш амаараа сүнэгээ таа хүмүүсийг хасна л гэсэн байлээ. Одоо хасуулт ирж хүмүүс харагдчихэл байдгийн. Аа. Амаараа сүнэж байгаа хүмүүс бас байна байна. Одоо яах вэ тэгээд. Хүн хүний л юу юм да. Өнөөдөр сониноос би Twitter-т олсон шүү дээ. Та хоёр манд агаараа тийм гэсэн шүү дээ. Би Twitter нээсэн шүү дээ. За, Twitter л чи ямар санагдсан чамд орсон чи? Оо би чи 3 жилийн үгүй ээ 5-6 жилийн өмнө биш Twitter-т байсан шүү дээ. Аха. Хэсэг үдшиж хагаад нэг уурлаа тэр чигээр гараад явсан шүү дээ. Нэг уурлаа тэр хаалгаас аваад гарсан уу? Тэгэл хаалгын саваад гарсан буцаж хайгаачгүй. Тэгээ сая бодчихоод бас буцаад Twitter-т хөл тавьсан. Comeback хийсэн гэж ба. Тэг би Тэнттэй ахыг дагсан. Тэгээд нэг найзгаа дагсан. Одоогийн байдлаар 2 удаа дагцсан байна. Тэгэл харж байгаа л даган да. Харин тийм ээ. Бас яг юу юм байна? Би бас ингээд нэг хайта бас ингээд харддгийн. Тэгээд яг зөв хүнээ дагах юм бол бас үлгэр дуурайл авчгаар бас ингээд үйлдэл авчгаар тий. Аа бас юу байш уу? Байж байгаа хөөш. Тий. Тэгээд хамгийн гол нь болж байгаа. Зөв хүнээ л дагах ёстой байлээ. Очроо ягаад Twitter сонирхдаггүй? Нас нь болоогүй. Нас нь болоогүй. Тэгэхээр Twitter-т би бас байсан шүү дээ. Тэгэл орохоор тэгэл дандаа л уус төр, эмчин ч уус төр, бүхэн ч уус төр, бизнесэн ч уус төр. Одоо өөр болсон байх шүү. Би хүнээсээ болж ин хин юу ярдгаас л болж байна. Яг уус төр хүмүүс төр ярддаг эсвэл нэг хитрхий хийрхдэг хүмүүс дагчих юм бол тэгэл тэнд чинь бага хэрүүл л байна. Тийм. Харин тэрийг тэгсэн зүг энийг тэгсэн зүгэд ихгүй бас нэг гоё би одоо нэг агаар ярдна гэж найзгаа дагсан гуулч залуу байхгүй. Тэр бас айгүй гоё гоё мэдээллийн чанартай тийм юмнууд тавьдаг. Тийм болохоор нас их хэрэгтэй л юм билэ бас юм сурж авахуд. Тэгэл Twitter дээр 2 өдрийн өмнө байсан байна. Товч үгөө тодорхой байхын төлөө гэсэн уриатайгаар. Аа. Twitter-д орж ирлээ да би. За тэгэл энэ подкастыг сонсож байгаа ирчүүд бас бүсгүйчүүд байх юм болоод бас яг өөртөө те хэнийг дагж хинээс гоё юм сурж ийн гэдгээ гоё меншн нэгрээ. За одоогийн байдлаар хоёр төвшөө болвол одоо Twitter рүү ороод ирсэн байна. Та нарын санал болгосон усуудыг дагъя. Тэгээ удахгүй насан турхээрээ манай очроо маань Twitter рүү орж ирэх бах. Тэгэхээр очроодоо бит хоёр бас хүмүүсийг санал болгоно. За. Тий. За. Очроос нэг асуух юм байна. Эхлэхээсээ өмнө. За. Энэ сайтуудаар одоо дэлгүй та хоёр юм байна. Одоо тэнд гаццсан байна. Яацсан байна гэж бичээд байгаа чи энэ дэр нэг толдол нь хариулт өгөөч. За гацхын үед бол яг хаа явах цаг чиг болов уу л дээ. Бид өөрч 5 сарын 10-нд билет авсан байсан. 6-7 сарын өмнө авсан билет л дээ. Одоо тэр баг үхчих шиг л болоо явчлаа. Үхчих шиг л боллоо. Ер нь бол 5 сарын 10 гэхэд хил гал нэгээд эндээс хүн гаргах одоо трансит хийж байгаа солонгос ус хүн авах цаашгаа Монгол бас хүн авах ер нь жоохон бүрхүүг болоод явчлаа тийм ямар ч байсан 6 сар баг гарах нь үгүй юу харж лээ. Тэгээд тэр сайтууд руу би ч орж үзсэн л тэгээд доотлын комментүүд нь уншсан тэгээд үснээ хийж над руугаа явсан нэ тэр гэж хараад ирсэн комментүүд ихэл байлаа. Тэгээд би бас энэ дээр бас нэг юу ясных нэг хилчмэр санагдаад байгаа юм. За нээ нугаа илээч. Тэг. Яг одоо ингэ тэгж байгаа хамаг юм аа ингэ заран байран байж явцгаад тэг өвчин зовлон болонгууд нь одоо их орнолгоо хүмүүс гүгээд ах ингэ тэгсэн юм ерөөсөй байхгүй шүү дээ тийм ээ. Тийм. Энд чинь угаасаа аяллаар ирсэн хүмүүс буцъя гэж байгаа юм. Дээрээс нь оюутнууд нь угаасаа зуны цаг болоод хичээлэн дуусаад буцъя гэж байгаа. Буцах хугацаа нь болцсон хүмүүс буцъя гэж байгаа болохоос ш зүгээр энд ингэ амьдраад байгаа хүмүүс хинж буцахгүй. Тэгээ нэг шихрэгч байхгүй тий. Угсаа хамаг амьдралаа дэнжин тавиад энд ирээд шинээр амьдрна гэдэг ирсэн хүмүүс одоо энийг бол даван туулна гэж үлдчихэж байгаа шүү дээ. Тэрнээс биш бол энд өвчин дэгдэл Монгол руугаа яваад ах юм байхгүй. Нэгдүгээр та хоёрдугаар дэх юм бол хэрвээ Монгол улс өнөөдөр коронавирусээр дэлхийд бас дээгүүр орж ивэл та нар ирэх үү гэж байгаа байхгүй. Бид тэр очиж шүү дээ. Тэ мэ? Яаж ил ээж аав ахトゥ бүгд хүмүүс тиймд байна. Имлэг одоо өвчин тусаад имлэгт хэвтгэд бид нар бас нэг цай зүгийн ойртуулад байхыг бодно үсттэй. Тэрнээс ч нэг Монгол нэг 10 ихэн өвчтэй хүнтэй болоод Америк 300 мянга болоод та нар эндээсээ айгаад Монгол руу очиод байна. Монгол хэрвээ эсэргээрээ тийм хөвчлөлтэй бол та нар бол тооч ирэхгүй гэдэг байна. Тийм байхгүй шүү дээ. Тийм.
өөрсдийнхөө л өнцгөөс хараад байна над тий. Тэ Хэрвээ тэр өөрсдийнхөө хүн бол өнцгөөс тэгэх нь биш, тэгж бичиж байгаа хүн бол хэрвээ Америкт исэн бол тэгэх нь биш тий. Тий харин. Тэгээ тэрэн дээр үртэл ярьж байгаа сүүл тэр ерөхийн сайд хийж байгаа учрал гэсэн хэлж байгаа нь тий. Энэ хүмүүс чинь одоо зүгээр одоо жаргатж нутг руу жаргатж гадаад руу явдгүйм шүү тий. Өндөр чинь бас одоо манай эдийн засгийг маш их дэмжиж байгаа, тэр чинь үнэн багхгүй. Энд байгаа бүхэл одоо тэр yen, won, доллар бүгднийг л Монгол руу л явуулж байна шүү дээ. Тийм ээ. Тийм шүү дээ. Одоо хин бэлэн мөнгөөр байр худалдаж авч байна. Гадаадд амьдарч байгаа хүмүүс бэлэн мөнгөөр байр худалдаж авч байна. Чинь асар их эдийн засгийн тийм эргэлт орулж байгаа байхгүй. Тэрийг бас ойлгох хэрэгтэй. Аа. Тийм. Одоо яах вэ тэгэл? Хүлэглэж байж тий? Хүлэглэж байж. За танаа над нэгд ярьсныхнаа Америкар чи нөгөө юу болж байна? Чи нэг сүлүүний мэдээлэл хэлсэн чинь миний сонссноор нөгөө Трамп багт чи одоо маскас илүү оролт зөөвөл илүү дээрмээр гэлэг гачин юм яриа яваад гэсэн үг юу? Тэгсэн сайхан шүү дээ өчтөр урж өдр байна уу? Тэгж яасан. Яг уу маск бүхий зүү гэд байгаа учраас одоо ингэж л байгаа юм л та. Үнэхээр гарах хэвээр бол одоо гардаг ажилтаа бол маска зүү. А ер нь бол ингээд 100% гэртээ карантинла. Бити гэрээс гараа те. Маскыг зөвхөн эмчнэрт үлдээ, цагдаа нарт үлдээ. Одоо энэ гал командын хүмүүст үлдээ. Хэрвээ эдгэр чинь өвчлөөд эхлээд тэр даяараа өвчлөх юм бол цагдаагүй бол энэ нийгэм чинь яах вэ? Эмчхүү бол яах вэ? Гал командын одоо энэ тусгай албаны хүмүүс хөө одоо юу хөө те. Энэ хүмүүс чинь өвчлөөд таа авчих юм бол яах вэ гэдэг. Яах нэг бодлыг нэг талаараа харуул бас тийм л дээ. Америкч ямар амир гинт хэрэгэр дээгүр байдгүй лээ те. Юусе зевсгийн 8 зевсгийн бүр зөвшөөрцөн ийм газар хэрвээ цагдаагүй болчвол бид нар одоо энд байгаа хүмүүс яах вэ? Хулгай дээр юм их гар, хүн амьны хэрэг их гар. Тэрнээс л яах вэ? Сэргийлээд байгаа юм байна л да. Уусе маскны хомсдолд орцсон. Тэгэд яах вэ? Одоо бүр болохгүй бол яах вэ? Банда зүйл хийж байгаа юм л да чаавс. Тэгээ баантач хийжтэй тэр нь тэгээ зүгээр юу л юм бэлээ шүү дээ. Тэгээ нэр төдий л юм бэлээ шүү дээ, тийм ээ. Харин дийс шүүлтүүд их халдвар авахгүй гэсэн тохиолдолд батлахаа бол байхгүй юм бэлээ шүү дээ. Тийм батлахаа бол байхгүй. Тэгээд сая Америкт бас нөгөө одоо Америкт байгаа одоо бүх гар утсууч ер нь бол unlimited одоо интернеттэй байгаа шүү дээ. Тэгээд сансраас нөгөө хөдөлгөөнийг харсан байна л да. За аль хавар ингээд хөдөлгөө ихтэй байгаад байна. Аль хавар ер нь 100% карантинлэгдэж байна гэдэг. Тэгээ ингээд судалгаа харсан чинь Америкийн яг төв хэсгэр болгонгүй хөдөлгөөн бол аягүй их байгаа байхгүй юу? Аа. Аа, баруун эрэг одоо энэ Калифорниа муу жидр болгонгүй арай гайгүй хөдөлгөөнтэй. Гэтэ бас ингээд хүмүүс ингээд яваад байгаа байхгүй юу? Тэр гар утсан ингээд хөдлөөд байгаа байхгүй юу? Тэгсэн чинь Нью-Йорк яасан бэ гэсэн чинь бүр ингээд таг цогцсон байгаа. Па. Тэ. Бас сонь тохиолдол шүү, тэ. Нью-Йорк баг гайхалт. Ингээд зогсчихсэн тохиол байхгүй бах тий. Оо байхгүй байхгүй. Чи угсаа бид нар чинь бас их түүхийн том гэрч болж үлддэг ш. Тийм бах тий. Тий. Ийм ингэж ийм байсан тохиолдол бол өстой нэрэ. Тий ахин чи зэж гарахчихгүй бах тий. Тих бах тий. Тий. За за за. За Америкэр нэг ийм л байна да. За Австралиа юу болж байна? Австрал сая 4 сарын 1-ээс дэлгүүрүүдэд маск зүүүлэх гэж болсон. Хүнсний дэлгүүрээр орж байгаа хүмүүс. Оо зайц. Аль бие усаар зарласан. Тэгвэл нэг нь төлөө 2 нь би дэлгүүр орсон чинь үүдэн дээр нь 2 хүн зогсон маск тарааж хилээ. Оо зайц. Үнгүү тарааж исэн. Тэгэд өчигдөр орсон чинь байхгүй болсон. Би маскгүй яваад орсон чинь маск зүүцэн хүмүүс байна л да. Тэгээд нөгөө тарааж исэн хүмүүс нь байхгүй болсон. Маскгүй өнтер орж ирж байгаа. Ер нь бол дэлгүүрээр масктай яв гэдэг байгаа байхгүй. Дэлгүүрүүдээр явах та. Албаасаар бол тэрийг хүлэн зөвшөөсөн. Одоо масктай явах нь нөгөө нэг өөрөө өвчнөнтэй бол бусдад халдаахгүй байх том арга юм аа. Тэгээд одоо бас өөрийгөө хамгаална, бусдыгаа хамгаална гэсэн тийм одоо уриатайгаар маск зүгийг уриалж явах шиг байна. А итэр бас нөгөө нэг хоолны газруудыг хүргэлтээр хоол хийдэг болгоно гэж ярьж байна. Ярагдж байна. Одоо хоолны газрууд нээгээд утсаар захиалга өгөөд а тэгээд захиалсан хоолоо очиж авч болно гинэ. А гэхдээ хоорондоо нөгөө зайгаа барих хэвээр 1.5 м-ийн зайтай.
Тэг ингээд одоо эдийн засгийн айл болох унгахгүй тал дээр л арга хэмжээ авч байгаа болов уу гэж би бодоод байна шүү дээ. Тэг одоо уул нь яг тогтоосон анхны тогтоосон карантин 4 сарын 13-нд сунгагдсан байсан. Тэгээд одоо 13-наас цааш сунгах нь энэ сунгах гэл юм шиг санагдаад байна л да. Надад бол ер нь харж байхад Австри ерөнхийлөгч хэд хоногийн өмнө ярилцсан уриалг гаргасан байсан. Одоо бүгд гэртээ байцгаая. Хавар цаг болоод гадаад улаанхан болж байгаа гэртээ байх хэцүү байгааг ойлгож байгаа ч гэсэн одоо бид нар бие биенээгаа тэ улсаа авч үлдэхийн тулд гэртээ байх хэрэгтэй байна. Одоо энэ хэцүү карантин үед энэ одоо энэ карантиныг дуусан дуустал бүгдээрээ гэртээ бай гэсэн уриалг гаргаж ийлээ. Одоо тэрийг би сонсоод за гарууд ямар ч хэлсэн карантин ахаа сунгах гэж байна даа л гэж ойлголоо. Тэгээд наан нь бас нөгөө нэг хүмүүсийг нэг жоохон гал унтрааж нэг сануулсан маягтай тийм ээ. Хоёр гоё юм их болж байгаа шүү дээ. Анхны мэдгэлүүд дээр нь энэ ерөнхий сайд, эрүүл мэндийн сайд нар мэдгэл хийхдээ сайн байцгаа нуу австарчудаа гэж мэдгэл хийдэг байсан. Одоо тэгээд сүүл рүүгээ ахис твшил гараад сайн байна уу австарчудаа, мөн австар цуугаа орж амьдарч байгаа хүмүүсээ гэдэг гэж ярьдаг болсон байна. Одоо энэ альт юу хүмүүсэл л гаргадаг байх л та тий ганцхан австарчудаа гэдэг хэр нөгөө нэг жоохон ядуурлах гадуурхаад байгаа юм шиг. Гэтэ бас тийш анх сонсоход эвгүй л байд юм билээ. За сайн байцгаа өдрийн минь түргийн австарчудаа энэ гэдээ ярихаар чинь тий би ч бас энд 40 жил амьдарчаад ахчихсан ч гэсэн шүү бодогдоод тэгээл юм. Тэгээ дараа нь австарчудаа мөн энд авструусанд оршин суугаа хүмүүсээ энэ гэдээ тэхэр чинь л цайхан санагдсан юм билээ шүү дээ. За намайг хэлж чинь та гэдэг. Өөртөө баг гэлтгүй юм юм чинь бас хийх юм байна л да. Бас бодлоочтай санагдсан. Бас тэр чинь хүндэтгэлтэй тийм ганцхан австарчуудыг хамгаалаад гадаад улс руу өвчин тусаад ивэл тэгээд дуусаа шүү дээ энд чинь. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Тэ хэлмэл хаацсан тэгэл австарчуудаа хамгаалаараа гэдэг ганцхан австарчууд нь хамгаалаад гадаадаас ирсэн байх мэт чинь хүмүүс нь өвчин тусаад явд ивэл тэгэл дуусаа шүү дээ ялгаагүй тийм. За тэгээд сонь сайхан гэвэл тийм л байна. Өгсөн хүний тоо 180 болсон байг өнөөдөр. Тэгээд 11400 илүү 200 тонн өвчлсөн байна. 1000 гаруй хүн идэгсэн гэж тавьсан байна. Оо зайц. Тиймэр хүү сонь сайхан байх шиг те. Тэгээд карантин сайхан үргэлжилж гадаа сайхан дуларж байна да. За цаг агаарын хувьд бас сайхан 3-7 хоног. Сайхан. Карантины 3-7 хоногтой залгасан хүмүүс төжрөөд одоо гадуур зүгээр бэлчиж байна. Овоо гэртээ байгаад байсан ч. За за эх орноор нь яах вэ? Сонь сайхан гэвэл одоо одоо зүгээр өнөөдрийн байдлаар ингээ ажиглаа харахад нөгөө анх карантинлэгдсэн усууд маань бас энд бас жоохон төжрөөд ч юм уу жоохон одоо тэдэр маань хөдөлгөөнд орж эхэлж байна. Одоо дисэн дисэн гэхэд арайчтай гэсэн байртай. Монгол улс бол та хоёр бас харж л байгаа байлгүй дээ. Ямар бааврта, ямар лаг улс болохоо бас харуулж штэ тий. Одоо короногоос бүх улс орон айгаад эмнэлэг барьж хахад манайх усан оргилуур барья гэт. Яг энэ цаг үед нь тий. Тэгээд зүтгээд усан оргилуур барих гэж байна бид тий. Тэгээд эмнэлэг бол бидэнд бол хангалттай байгаа байна гэсэн үндсэн дээрээс одоо усан оргилуурд маш одоо коронавигийн үед бол хэрэгтэй байгаа юм байлгүй дээ. Тэгээд усан оргилуур барья гэж шийдээд яг төв талбай дээр байх гэж ах шүү бай. Тэгээд энэ талаас харахад бол манайх бол юунд ч их бааврта, юунд ч ер нь сөхрөхгүй тий. Нэг талаараа бас ард иргэдийн сэтгэл санааг бас зэрлэг засаж байгаа болов уу гэж бодоод байгаа. Та нар айх хэрэггүй. Бид зүгээр усан оргилуураа л барьж гинэ. Тий. Өнөө өнөө. Тэгээд нөгөө хід бол айгаад ингээм эмгэлгийн ингээл барайл бүх юм дээр сандралдаа л ингэж яхад оргилуур барьсан цагт бол ус оргилж яхад та нар айх хэрэггүй тэрийг хараасайхан тайвшир гэсэн маркетал биш. Тэгээд за их орноор чи нэг ийм их хөл байна да. Тэгээд ийм байна. Тэгээд харин хаа очиж нөгөө өвдсөн улсууд нь аваа эдгэрээд байгаа юм бэлээ. Тэ. Их орны мэдээллэгч Facebook-ос аваад ах юм аа. Тэ. Тэгтээ бас яг хэд хэдэн одоо тэгтээ бас хүмүүс юу болчихжээ? Би бас тэрэнд амар баярлаад байгаа шээ. Ингээд Facebook ухаал хүмүүсийн шеэрлсэн болгонд итгээл байдаг биш те.
Одоо бас ингээд мэдээ гарan гут нь тэрний их сурвалж нь хаана вэ? Яг их сурвалж нь хаанаас ирсэн гэдгийг нь хараад, аа энэ бол би итгэх ёстой мэдээлэл юм байна. Аа энэ итгэж болохгүй мэдээлэл юм байна гэдгийг анализ хийж чаддаг болсон үе гарч ирээд байна. Тэрэнд амар их баярлаж байна. Тэгээ хид хидээ яг албан ёсны яг Facebook хайгуудыг нөгөө мэдээллийн юунуудыг, пэйжүүдийг дагчаар бас илүү амар юм билэ. Би л хувьда тэгдэг байгаа. Аа. Одоо тэгээ баг багаар суралцсан л да хүмүүс тий. Тий. За өнөөдөр сэдвээ хинээс эхлэх үү? За очроогоос эхлүүл яаж. За. Нэгэд яриа чамаас эхэлж халсан учраас та. Окей. За ийм юм байт юм байт. Би энийг ярилуу яриаггүй л үү гэж би бас гайхаад байна л да. За. Ижил хүстэн хүмүүсийн тал руу гурлаа нэг ярилуу яриаггүй л. Окей. Яриаггүй шүү. Яриаггүй те. Тий. Одоо бас их дуугар хийсэн байх шүү. Энийг ярилуу яалаа гэдэг ингээд бас бодоод байна шүү дээ те. Тий. Тэгэхээр би энэ ижил хүүстэнгийн талаар нэг тоороос нэг асууя гэж бодсон юм л та. Аа. Тэр одоо яг хуу зүв буруу гэх юм чаашаа. Тэгтээ бас нэг өөр өөр хүмүүс энэ хүмүүсийг ер нь одоо яаж харддаг вэ гэх юм одоо нэг тийм нэг тийм асуулт байна. А уст хоорын бодлыг хэлэх юм байна шүү дээ. Тий, хоорынхаа бодлыг л тэгэл хэлээч. За, аль төвшөнд хэлэх вэ? Аа, за, за тэгэл. За, боломж олгосон баярлалаа. Би одоо нэг ижил хүүстэн одоо энэ эмхтэй эрхтэй ижил хүүснүүд байгаа шүү дээ одоо. Аа. Шууд гомол юм. Тий, гомол эсвэл би нэг л юм гайхаад идэв. Одоо чинь хоёр лесби эмэгтэй байлаа гэхэд нэг нь эрэгтэй хүн шиг байгаад идэг. Энд ч ихсээ ялгаагүй тийм л байна л да. Нэг нь эмэгтэй хүн шиг. А хоёр гомо залуу байлаа гэхэд нэг нь эрэгтэй хүн шиг, нэг нь эмэгтэй хүн шиг. Тэгэхээр нөгөө нэг миний амьдрал дээр харж байгаа юм хос гэдэг юм чинь нэг нь эрэгтэй, нэг нь эмэгтэй гэдэг үзтэй. Тэгээд тэрийг одоо би бүр асуумаар санагдаад идэв үгүй. Би ойлгохгүй ч тэгэж асууж байгаа юм л да. Яагаад тийм байдаг юм? Амьдралын яг нөгөө замчин ингээд эрэгтэй эмэгтэй хоёр нийлж амьдэрдэг. Тэр чи харагдах байдлаараа, зан төрхөөрөө, бие бэлдраараа ч гэдэг юм уу бас нэг өөр өөр гэсэн онцлогтой. Тэсэн чи ижил үст хүмүүс бас нэг нэг одоо хоёр эрэгтэй байгаад нэг нь эмэгтэй юм маягтай одоо тийм айл гаргаад ч гэдэг юм уу те. Нөгөөх нь эрэгтэй эмэгтэй гэрээ ч юм уу байгаад идэг. Эрэгтэй гэрээ ч юм уу байгаад тэрийг л би ойлгодгүй нэгдүгээр. Хоёрдугаарт бол миний амьдралд яг саад болоод байгаа юм алга. Эхдээ би бол анх би Монголд байхад би бол нэг одоо мэдхгүй тэр талаар би ер нь их сонирхтгүй байжээ. Одоо нөгөө нэг юм нэг анхаарал татдаг юм байдаг шүү дээ. Нэг яриа л нэг тийм сэдв болгож яриа л тий. Тэгээдсэн тохиолдолд бол байхгүй. А тийм болохоор нэг тоодгүй байсан. Одоо сүүлийн үед ер нь бас ихсээд ах шиг ихсээд юм уу эсвэл одоо энэ нөгөө нэг интернет гэж юм гараад нөгөө мэдээлэл хутан тархдаг болчоод ингэж ил харагдаад байна уу тэргээр бас л тэгж их л харагдаад багш байгаа. Надад бол нэг цаад намайг ирээл оролдохгүй бол би бол дургуцхгүй. Одоо нэг бомба залуу ирчихэл намайг татаж ангаагаад байвал би бол уулна. Тэгэхээр сүүш тэр хүний гомоогоо нь бол надад гай болж байгаа юм алах. Тэгтээ тэр хүний л өөрийнх нь нөгөө нэг би ингэж боддог байхгүй өөрийнх нь сонгосон амьдрал эсвэл олдмол тийм юм ч юм одоо би найрын шинийг сайн мэдэхгүй байна яг олдмол байд юм уу эсвэл өөрөө хүсээ тэгж явд юм уу тэ тэрийг нь мэдэхгүй байна а тэр хүн өөрөө сонголтоо хийцэн тэрэндээ үнэнч тэгэл явж байгаа бол уран болоо тэгээд би бас залуучуудыг өрөөлмөр санагддаг энийг заавал үгүй хадаад авах хэрэг байхгүй тэртээ тэргүй тэр хүн ижил хөөстөн болсон бол өөрийнхөө хүртэх ёстой юм хүртэл явж байгаа. Яг бид нэр гэр бүл болол хүртэх юм а хүртдэг шиг. Тэр хүний өөрийнх нь сонгосон сонголт, сонгосон сонголтоос гарч үрд хураа тэр чи ара өөрөө дагал явж байгаа юм багхгүй да тийм ээ. Тийм болохоор бид нэг заавал хэрийг чичлээд буруутгаад ах шаарлаг над бол байхгүй санагддаг. Надад одоо ижил хөөст нь айд хүртэл байна. Монгол юм уу? Би тэр найзтай хэлдэг. Монгол тийм. Би тэр найзтай хэлдэг. Би чамаа би мэддэггүй байсан сүүлд мэддэг болсон өөрөө надад ярьсан. Би тэ хийсэн. За окей, чи бид хоёр бол найзууд. Чиний тэр юу багч надад хамаагүй. Монголд очихоор чи намайг нэг ижил хөөснүүдийн папад агуулад очиорой. Би очиж харъя гэсэн.
Надад зүгээр тийм сониуцан төрөөд идэг байхгүй. Би зүгээр л орж харахсан тийм хүмүүс яаж байдгийг. Хүн болгон ижил үүсдэн гэхээр л нөгөө нэг бидрээ шал өөр юм шиг яриад идэг байхгүй. Тэр чинь адихал хүмүүстэй яг л гаргаж байгаа нөгөө нэг би тэгж хараад идэгийг. Эмхтэйгийн дүр тоглож байгаа ч гэдэг юм юу гэдэг. Одоо нэг жоохон эмхтэйлгүүд нь нэг тэр гаргаж байгаа айл нөгөө нэг эргэж төрнөөс гардгуу тийм авир болохоор хүн жоохон дургуй байдгийн шиг ярьчихв. Тэр юм бийж одоо ийм сонирм мон ингээд тийм би бас тэгжэл боддгийн. Чэрэнд нь сонирхож би бас очиж үзмээр санагдтiin. Очоод нэг тийм нэг ганц нэг би угаад хүн та хараа сууж байгаа хэрэг яах вэ гэдэг чи ямар нэг бодлол энэ гарчаад тийм ээ. Найстгаан нөгөөх нь маань харин дагуулж явах нь яах нь гангар онгоо гэдэг. Би ямар ч юм саналаа бол тавьсан байдаг юм аа надад нэг намайг дагуулж яваад нэг үзүүлж харуулаарай гэдэг. За миний хувьд бол тийм л ба. За. За төвшөгийн үг сонслоо. А энэ дээр нөгөө хөлийн зөвшөөрөх гэдэг нэг асуулт байгаад байгаа юм л да шууд утгаараа бол тий. Тий. А энийг бол яахаарахгүй бол одоо хөлийн зөвшөөрөхөөс өөр аргагүй байдалд орж байл тий нөгөө одоо нэгэн тал хайштай хувьсаж өөрчлөгдөж чинь тэгээд ер нь бол дэлхийн өндөр хөгжилтэй орнууд бол ер нь дийлэх нь бол одоо ингээд хөлийн зөвшөөрөд эхэлчлээ шүү дээ. Юу нь бол а гэхдээ бол нөгөө яг гэрлэх гэр бүл болох асуудлын бол хүлэн зөвшөөрсөн дээр бол одоохондоо бол хитгэн улс байгаа а зүгээр амьдрч болно гэдэг юм нь бол одоо бас европын орнууд бол нэлээд их хүлэн зөвшөөрсөн байгаа тийм а миний хувьд бол би бол нэг юу яадгүй юм а итэр дээр нэг тийм амар ингээд нэг эвэртэй туулаа үтсэн юм шиг бол юу яадгүй хандадгүй энэ бол яг төвшөөтэй бол өнг ижил аа тэгээд төвшөөгийн бас алдартай хилдэг үгийг л хэлмээр санагдаж байна хүртэх ёстой юм аа хүртэл явж байгаа болсууд бид ч гэсэн бас хүртэх ёстой юм аа хүртэл явж байгаа учраас тий тэгэхээр бол зүгээр энэ чэнэс юуг л хэлмээр байгаа вэ гэхээр тэр улсуудын ингээл амар үзэн ядаал амар ингээл яг төвшөөг хилдгээр өөрт нь амьдралд нь гай болоог байх чинь тэгээд байгаа улсуудыг л харин би гайхаад идэх байхгүй яагаад тий яагаад энэ хүмүүс байж болохгүй чамд ямар гай хийцсэн тий гэж л би л бүр өмнөөс нь шууд тэгээ хилчмээр санагдаад идэв. Тий а тэгээд ерөөхдөө бол хүлэн зөвшөөрөх нэг асуудал чинь нэг өөр а яг энэ улсуудаа бүр ингээд одоо ингээд дотносж харьцаанд орно гэдэг чинь бас нэг өөр шүү. Хүлийн зөвшөөрнө гэхээр л бас хүмүүс яг тэгж ойлгоод идэх шүү. Зарим нэг улсууд нь ингээд оо чи тэгвэл бас лесби гомо болох магадлалтай юм биш үү гэдэр гисэн тий. Энэ улсуудыг сонирхол юм биш үү гэсэн. Тэр чинь хоёр өөр асуудал явж байгаа шүү гэдэг юм ийм л хэлмээр санагдсан. За за тавчхан бөгөөд ийм л байна да. Би юм нэмэт хэлчихв. Тэгээ за тийг. Саяных төр би нэг юм нэмэт хэлчихэд одоо хүмүүс нөгөө эсэргүүцэж ингэж үгүй ядж байгаа шүү дээ. Одоо ер нь ийм ихэх мас тим хандлагатай л байна гэж би ажиглаад байгаа юм л тоо. Наад after төрлөө. Уггүй го Монголын хувьд би ярьж байгаа юм л тоо. Монголд нөгөө ихэнх хүмүүс дургуй байдаг гэдэг утгаар нь тий. Энтхийг бол би мэдэхгүй байна. Эдгэр бол яг нэг өөрчлөлт нь хүмүүжил тийм болохоор эдгэр бол тэрийг нэг тоохгүй байгаа ах л да. Тэж бодож чинь. А тэгээд би тэрэн дээр нэг юм хэлэх гээд хүлэн зөвшөөрөх талаар ярьж чинь. Тэгэхээр би залуучуудад ингэж л өрөөлмөөр санагдлаа сая. А чи хүлэн зөвшөөрж болно, хүлэн зөвшөөрөхгүй ч байж болно. Чам цонголт байгаа. Энэ бол чиний асуудал болчихж байгаа байхгүй чи тэр хүлэн зөвшөөрч чадахгүй чадахгүй. А хэрвээ чи хүлэн зөвшөөрөхгүй бол заавал доромжлоо тэднийг ад үзэх зэрэг байхгүй. А энэ хүмүүс чинь ийм гэдгээ олон нийтэд зарлаад а эсвэл ээж аавдаа мэдгэцний дараагаар энэ хүмүүс биднэртэй биднийг хангалттай олон асуудал үүсэж байгаа. Юу нь бодоод үзэхэд зүгээр найз нөхөдөө хэлээгүй эцэг ихтэй эцэг их нь л мэдхэд л асуудал үүсэн шүү дээ тодорхой. Хинч инээж баярлж хүлээж авахгүй шүү дээ тийм ч үстэй. Тэгэхээр зүгээр энэ хүмүүс зүгээр бидрээс илүү хангалттай асуудал байгаа учраас тэрэн дээр нь битгий нэмэрлээрэл гэж л хэлдэг да би. За за зөв зөв. Би энийг энд маань нэг дүү үйдэв. Тэгээ тэр дүү болохоор би нэг хэвтчихсэн чинь нэг фэйсбүүкээр инвайт явуулахгүй юу? Групп.
Тэгээ чи одоо юу ингэ сахилахгүй гараа. Тэгээ юу ямар гүрүүр invite хийчихэ гээ. Тэгээд ингээд ороо харсан чи яа нөө Монгол одоо тэр ижил хүснүүдийн тийм групп байгаа байхгүй юу? Тэгээ ороо жоох үзлээ сонирхлоо гэж ямар яад юм байд ийм юм байгаа. Тэгээд яг хөө тэгэл хоорондоо танилцж байсан нэг юм байгаа байхгүй юу? Тэгээд ерөнхийдөө энэ сэдвүү гарч ирсэн юм л да. Ер нь ингээд альч нийгэмд альч улсад ижил хүснэн гэдэг нэг юм байх юм. Төрөлхийн гэж байх юм, олдмол гэж байх юм, тийм ээ. Тэгээ нэг хэсэг төрөө зум билүү дээ. Манай монголчин ижил хөөстнүүдийн нэг цуглаа муглаан болоод нэг хүмүүсийн нэгдүцлийг хүргээд исэн үе нэг байгаа шүү. Санаж байна уу? Төрөө зум байна уу да. Тийм л. Тэгээ би зөвөр бодсон юм. Тэгээд хүмүүс хэр хүлээж авдаг юм бол бас энийг сонсож байгаа хүмүүс бас сэтгэлээ бас илэрээ дээ. Байх ёстой зүйлүү, байх сүү зүйлүү энэ. Тэгвэл би зөвөр мэдмээр санагдсан юм л та. Миний үзэл бодол гэх юм бол яг хоёр таартай яг л адилхан л та. Надад нэг гай болоод байх юм байхгүй. Тийм учраас би нэг үзэн ядаад эсрэг үзээд ахч юм байхгүй л те. Гэтэ яг хоо арай өөр төрлийн хүмүүс ээж магадгүй бидний мэдэрч чадахгүй зүйлийг тедэр мэдэрч байгаа шүү дээ. Ер нь одоо энэ секс гэдэг чинь тэгэл бараг л одоо хүний тэр мэдэрч болох хамгийн дээд одоо мэдрэмж л байлгүй дээ бодвол тийм ээ. Тэрийг арай өөр төрлөөр мэдэрч байгаа бас өөр төрлийн хүмүүс юм болов уу гэж би зүгээр бодсон юм л та. Тийм л байна да. Аа за за. За за. Би одоо тэр эрэгтэй эмэгтэй болоод идэв л ойлгодгүй юм. Одоо бусдаарч бол нэг сүртэй малхт. Тэгээ хоорондоо уулзраа болоод нэр юм нь болдог өхөө тэгээ. Арай одоо тэгвэл ижил нэр нь ижил хөөст ингээд идэг тэгсэн мөрдөөс нэг нь эрэгтэй хүн шиг нэг нь эмэгтэй хүн шиг байхаар чи зүгээр л гол болчих юм шиг баг. Тэгээ. Гэхдээ тэрийг л би ерөөс ойлгомоор байгаа. Тэрий чинь би ингэж харсан шүү дээ. Аа одоо нөгөө нэг Danish Girls гэдэг нэг кино үдсэн шүү дээ. За тий. Тэрэн дээр тэр үйл явдлыг чи амар тодорхой үзүүлдэг шүү дээ. Тэр залууд чи ингээд эмгэгтэй байх нь өөрт нь ингээд тий айгуу тийм тав тухтай тэр эмгэгтэй хувцсыг өмсөх А тэр эмгтээлэг байх гэдэг. Тэр чинь бол баг трансгендер юм шиг болчихж байгаа юм шүү. Тэр залуу. Тэр чинь угаасаа трансгендер. Үгийн трансгендер байхгүй юу? Тэгэхээр эмгтээлэг байх. Тэр чинь магадгүй бас нэг тим би эмгтэн үнтэй бас учирж ирсэн шүү дээ. Тим иршүүд байх, эрх хүн шиг байх. Таныч гэсэн тим эмгтээчүүдтэй байх тий. Үгүй энэ манай хинч өстэй эмгтээ гэхэд яг баг юм уу эрх хүнээс ч дээр шүү өдргээ. Тэр эмгтээчүүдэд хүртэл тийм нэг иршүүд эрэгтэй хүн шиг байх хэдэр нь өөрт нь их аюу айтан санагддаг учраас тэр тал руугаа байдгийн болов уу гэж би л хувьд ажигласан. А тэрнээс биш. За би ижил хөөсдний би эрэгтэй хүн сонирхдаг. Одоо тэгтээ би эмгтээ нь болон чи эрэгтэй нь болон дараа сард тэгэн шүү инэ шүү гэж гэдгүү бах. Зүгээр аль нь тухтай байна. Гэдгээрэл явдаг болов гэж би л хувьдаа харсан шин. Чи тэгтээ одоо битэрийг бодох юм бол нөгөө найзтай очиж найзаасаа асуусан дээр баха гэж бодчих. Асуусан тэгээд хэлэхгүй байна штэ өгш одоо. Хэлэхгүй байна штэ гэж. Нуугаад байна. Тэгээд аргаа ураад одоо энэ олон нийтийн хэрэгслэр мэддэг хүн амтан байвал бас хэлээд өгөөч. Тэр нэг ойлгоё яа гэж асуугаа сууж. Эн чинь бас нөгөө дээр төвшөөгөө асуудаг асуулттай бас нэг одоо нөгөө сексийн нөгөө бэлгийн боловсрал илүү те тэрнтэй бас тэр боловсралд бас орхох гэж би бодож байна. Орно. Ориш ориш. Тэгэхээр чи бас л мэдхгүй байгаа байхгүй те яагаад энэ хүмүүс ингэж үсдгийг юу нь яадгийг хэн нэрхтээ эмхтээ болдгийг гэдэг бид бас мэдхгүй байгаа дээ ш. 80-аад оныхан бидэнд яг энэ сэдв төр мэдхгүй юм их вэ шүү манайха. Их вэ шүү нэрэ. Тийм шүү нэ. Одоо тэгээд энийг чинь л одоо мэдэж авъя. Энд чил тэгэл цаагаараа бид нар боловс энэ талынхан боловсрлыг дээшлүүлж яана л гэсэн үг үсттэй. Тийм. Юу нэр энийг бас мэдэж авчаад одоо мдэггүй заримдаа хуалцмаар л байна тийм ээ ер нь тийм учиртай юм байшгүй юмыг яаж мэдхүү над чиг бас гайхаад явдаг хүмүүс байгаа юм билүү тийм ээ гэчээ зүгээр л хоёр эрэгтэй бол хоёр эрэгтэйгээрээ байж яахгүй нэг нь эмэгтэй хүн шиг яагаад болдгийн болоо гэдэг л тийм очроо тэр юм уу байгаад л байна тэр групптээ одоо ер нь байгаа бол чи нэг асуугаач нэг пост тавиад тэрэн дээр аа бол би гарсан
тэр чинь баруун 3000 гаруй хүнтэй групп байсан байхгүй юу? Оо, зай зай. Тэгээд бид гарсан. За, боли боли чинь. Нэг жоохон сонирхож үзээл. За, за. За, төвшөө дараагийнхаа юмыг асуух уу? Би өнөөдөр асуулт өгнө шүү дээ. За. За, миний өнөөдрийн сэдв бол сөхөх сэдв үгээд байгаа шүү дээ. Сөхий гэдэг байгаа шүү дээ. Ахандаас үг сонс, настнаас үг сонс гэж үг байдаг шүү дээ. Тийм. За, энэ одоо үгийг та хоёр юу гэж бодож байна? Нэгдүгээр, хоёрдугаар бид нар ахмад хүмүүсээс тэр хүмүүсийн амьдралын туршлагын сонсох ёстой юм уу? Эсвэл үнсэн номныхын тухай сонсох ёстой юм уу? А эсвэл одоо юу гэдгийг яг өөр амьдралаас мэдж мэдрэмжээрээ мэдж авсан тэр зүйлсүүдийг нь сонсож ойлгох ёстой юм уу? Хоёр гэж бодож байна. Ахмад хүмүүс юу сонсох ёстой юм бид нэр? Эсвэл зүгээр сургаал сонсох ёстой юм уу? Үгүй ээ. За. Очроо хэлэх үү би хэлэх үү? За, чи хэл. За, миний хувьд бол шууд утгаар бол наад үгний утга бол за нэг оо 100% гэж үзэх юм бол 70% нь бол шууд утгаараа ахмад түнэс тэр үг сонс гэдэг маань бол тэр хүний туршилгыг л сонс гэж байгаа юм болов гэж би л хувьдаа ойлгож байна. А яагаад вэ гэхээр эргэн тойронд байгаа миний ахмад одоо ахмад настангууд гэх юм бол одоо надад ингээ үгээ хэлж байгаа ч юм уу ойлгуулж байгаа юм түлхүү туршлагаа л ярьжсэн. Тэрнээс биш яг ингээд нэг ингээд одоо амьдрал туулж үтсэн нь илүү аимс илээсэн гэдэг байгаа шүү дээ тий. Өөрийнхөө алдаж онсон туршилгаа хэлжээс учраас бид тэр үгсүүдийн алдаж онсон тэр юмнуудын сайн сонсож авч тэрийг харин бид нар мэдлэг мэдээлэл болгож л толгоондоо боловсруулах асуудал байгаад байгаа юм. Юу хэд бол миний хувьд бол тэгж ойлгож байна. А мэдээж том том профессор ч юм уу том том юунаас одоо утга зохиолын уусуудаас ч гэдэг юм уу тиймэрхүү уусуудаас одоо боловсрал болох хуйц тийм одоо үг үйлдэл юунуудыг бол мэдээж сонсдог л доо. Гэхдээ л дийлэнх ахмадууд бол бидэнд өөрсдийнхөө амьдралаас олж авсан туршилгаа л ярьдаг юм болов уу бид нар тэрнийхэн л ахмадаас үг сонс гэж тэрийг л ойлгод юм болов уу гэж хувьдаа би л ботсон шин. А тэгээд би энэ дээр яг ийм сэтв төвшөө маань сөхөж гаргасан дээр харин өөрийнхөө нэг бодож авдаг зүйлээ бас яг уялдуулаад хэлчихв төвшөө юу гэж бодож байна. Хэл. Аха. Би яг хувьдаа яг ингэж боддог байхгүй 80-аад оныхан бидэнд бол энэ дээдлийн үеийнхэн бол би бас дээр л ярьжсэн штэ тий. Бидэнд бол заа зөвлж ингэсэн бол айгу ховроо гэд. А тий бидэнд муу юм их цааж өгсөн болохоос биш гэд тэгээд бас нэг дээр би бас нэг нэвтрүүлэг дээр ярьсан чинь бас тэрэн дээр бас манай 60 70-аад оныхан жоон гомцсноо яасан бас нэг тийм сөрөг комент эдэр бичсэн байлээ л тий. Тэгвэл яг би тэнчэнэс бол эцэг ихэн л чамаа хүмүүжүүлээ чи тедрээсээ л юу яагаад зэтэр гэсэн нэг тиймэрхүү юм битсэн байлээ. Тэгээ яг тэрэн дээр зүгээр холбогдуулаад хэлэхэд бол эцэг ихээс авч байгаа хүмүүжил бол өөр асуудал. А би зүгээр яагаад би танараас би танаар бидэнд их муухай юм заасан бэ гэдэг юун дээр үнслэж хилээд байна вэ гэхээр одоо ингээ байга байдлаа бүгдээр харъя л та. Одоо 80-аад оныхны үе ирэхэд 80-аад оныхыг яаж вэ? Одоо та бүхэн бол бидэнд бол альбан тушаал шунах тэр юмыг бол маш сайн зааж өгсөн байна гэдгийг одоо энэ цүнх хэрэгчтээс одоо би бол маш сайн харж байна. Аа тэгээд бол ажил хөдөлмөрөөр одоо хүн өөрөө хөсөө туслуулж ийж хөдөлмөрөөр одоо мөнгө олдог шүү амьдралаа залгуулдаг шүү гэдэг юмыг ойлгуулж мэдээж аав ээжийн зөнтөл хэлсэн байгаа. Аа гэхдээ нөгөө үлгэрлэн дуурайж байгаа ах эгчнэр нь бол вэ хөдөлмөрлж ийснээс ингээд хүнийг болчих юм бол ингээд амархан аргаар мөнгөтэй болчих юм бол амархан штэ гэсэн тийм бодолтой залуучууд маш их байна Монголд. Идэрчил ерөөсөө тэр харж үзэж өссөн ах ихшнэрсээ л хавсан хүмүүж штэ яг үнийг хэлгээд би их тэрийг л хилээд байгаа байхгүй юу. Тий бид нар бол одоо яг үндэ ингээд амар их альбан тушаал амар их одоо нөгөө нэг даргын сэнтий залрах гэсэн залуучууд байна. Аав ижил тэр улсуудад тийм заагаагүй тодорхой. Энийг хэн заасан бэ гэхээр дээд үеийнхэн л заасан байгаа хөөхгүй. Альбан тушаалд яаж шунж болдгийг, яаж тэрэн дээр алдсаж болдгийг. Тэгээ бид нар чи тийм хараад одоо өнөөдөр 80-аад оных ямар муухан харагдаж байна тэрэн дээр. Тийм байгаа зү. Тэгээ хүн холихтах. За хүнээс юу яах, үг сонсч чадахгүй байх. За тэгээ хүнийг үл тоомсорлох. Энэ бүх зан арилшингуудыг бид нар яг үүндээ
дээд үеийнхээ ах эхчнэрээсээ сурч авсан. Одоо тэгэхээр 80-аад оныхан бид нар бол тиймэрхүү усуд өнөөдөр амар их биш үү? Тэгээ би энийг л хилээд байгаа юм. Тэгээ зүгээр өөрсдийнхөө нийгмээ л харчих. Тэгээ бид нар үнэхээр ах эхчнэрээсээ мундаг гоё юм сурсан бол өнөөдөр энэ хот маань ямар байх вэ? Ямар соёлтой байх вэ? Юу байх вэ гэдэг дээрээ л бодоод авчих. А гэр бүлийн хүмүүстээ сурч авсан юм бол өөр хэрэг багхгүй. Би энийг л хилээд байгаа. За баярлалаа. За ахмадаас үг сонсох гэж би ч өөр ахмадуудаас үг сонсох дуртай л да. Би нэг урд нь Монгол нэг ажил хийдэг байхдаа хятад руу их явдаг. Тэгээд явх тоолонд онгоцоор явна. Тэгээд онгоцоор явхад чинь дандаа бас нэг том том бизнесийн ах ихчнэр бүгдээрээ тааралтна. Тэгээд би мэдхгүй л дээ. Тэгтээ яг тедэртээ зүгээр нэг онгоцоо хүлээгээ суучихдаа тедрээс үг сонсоо суучихгүй байдаг. Тэгээд ер нь л бол тэр хүн өөрийнхөө түүхийг л ярьж өгч байгаа шүү дээ надад. Би анх одоо тэгж машин зөөж эхэлсэн гэл. Тэгээд би бол л сонсох их дуртай. А гэхдээ одоо ингээд тэр үдчээ 20 л гарч ирсэн. Одоо ингээд 30 гараад ингээд явхаар ер нь би хүний үгийг сонсох дуртай гэсэн. Одоо бол ингээд яасан чи бас жоохон сонсох дургүй болоод эхэлж шүү. Үзэл бодол таарахгүй. Үзэл бодол таарахгүй. Би бас өөрийнхөө бас нэг өөрийнхөө бас нэг үзэл бодол өөрийнхөө нэг өнцгтэй болцсон юм шиг санагдаад байна. Тэгээд өөр хүн надад ирээд ингээд хэлэхээр нэг л нэг жоохон дөрвөл те тэр шаагаал. Ялангуяа одоо юу гэдгийг за нэг 40 гарж байгаа одоо энэ залуучууд гэх юм уу ахмадууд гэх юм уу одоо өмнө бол өөрөөс 10 дээр ахыг бол оостой хамгийн мундаг л гэдэг үсэн одоо бол ер нь бол ингээл бас л нэг сэтгэл дэрүүсэн нийцгүй байгаа хгүй тэгэхээр тийм хүмүүсийн үг юм би бүр бацаамын л хчгээ санагдаад байна заримдаа тэгээ 40 жил амьдэрсэн юу хийж амьдэрсэн болов гэж боддог өхгүй тэр ярьж байгаа зөвлөн тэр байж байгаа байдал мэдэл би бүр заримдаа харахаар бүр ингэ зарим үед болохоор бүр яг өөртөө чацуу байгаа залуучуудын хүртэл бүр ингэ үгний сонсоод бүр хаа гэд хөндлөчмөр ч юм уу те би одоо тэр одоо нөгөө бүжигчин төөгөө биш те тэрийн үгийг сонсоор одоо төөгөөчөл одоо залуу биш те тэгэл сонсохоор ямар мундаг юм бэ те тэгэл ингээл баг заримдаа хөө гэж баг хаач гэж хөндлөчмөр юм шиг тэгэхэд бол одоо энэ бич гарцсан энэ хүмүүс нэг л нэг юм пэтэлжэл нэг үтгэ нэг надад сонь санагдав. Гэхдээ би бол хүний үг сонсох бол дуртай. Сайн сонсогч байж бас чадна. Зүгээр яг ахмадаас үг сонсох гэдэг нь ерөөсөө л одоо туршлага л хилээд байгаа шүү дээ нэрээ тийм ээ. Түүхэл яриад байгаа шүү дээ тийм. Тийм л байна да. Одоо би ч одоо бас юу яана би ингээд хараад ахаа хөвгшин хүмүүстэй би юу нээр яриа нийлдэг өөр энэ оюутан багта би ч өвөө эмээ дээр байдаг байсан. Одоо бас тэгтээ хайрцангуу миний тэр яриа мэрэ нэг ааг айгу болчиход байгаа. Тэгэхээр би чи ер нь их өвгийн стилтэй байсан юм уу гэдэг амьдэрдэг байх та. Манай өвөө банк туссаар тэгэл гэж хараад би чи баруун зүгээр туссаар тэгэл гэж хараадаг болоо шүү. Ямар тэгэлсэн бас муухай хаалт те энэ сурчдаг юм байна л да өвөөгөөсөө сурахгүй да одоо миний хайртай өвөө тэгээд тийм байсан хөгшин хүмүүстэй юм ярьж уухарихгүй ярэ нийлж байгаа юм шиг санагдаад байдгийн надад бол их сонирхолтой байдаг хүний зүгээр уншсан ном гэхээсээ илүү хүний өнгөрөөсөө амьдрал надад их гоё хүнд яг ийм ухаарал төрүүлдэг гэж би өөрөө ойлгодог байхгүй Уншсан ном яриад тэр номыг би сонирхгүй миний сонирхлын яг ном биш болоод би сонирхгүй шүү дээ тэр чинь. А сонирхгүй ч гэсэн би сонсоод өө тийм үгээд өөр юм бодоод сууж юм. Дуугүй. Аа за гэд. А тэрний орон зүгээр яг өөрөөсөө Ахмад түмтэй гой хүндэлдэг хүнтэйгаа юм яриад өнгөрсөн амьдралын тухай энд энэ болж исэн хөгжөлтөө явдалч гэсэн яг хүн өөрөө ойлгоё гэж бодох юм бол хүн тухаарл өгдөг байхгүй юу хүний одоо би тэгж ойлгодгий өөрөө одоо нэг удаа пагтлжсэн пагт ч юм уу ядчил ах шиг ингэж болохгүй байндаа л гэсэн бодлыг надад өгж байгаа байхгүй ийм хайрцан дээр ингэж хайрцдаг юм байндаа ч юм уу тийм тэр бодит яг нөгөө босоо явдлууд дээр бол би нөгөө хүмүүс их нөгөө яг амьдралтай юм болохоор тэр чинь нөгөө хийх зүйл зохиомжгүй юм биш болохоор хүнд их ойрхон тусдаг юм болов уу гэж боддгийн.
Одоо ном эрдэм сонсхын үед бол яг хөссөн яг сонсхийг ном эрдэм нь бол сонсх хүнээс бас илүү мэддэг хүнээсээ сонсчл байх хэрэгтэй. Гэхдээ энэ дэр нэг эргэлзээтэй юм нь болохоор хүн болгонд өөрснийг гэсэн чиг хандлага байгаа шүү дээ одоо. Нэг урсгал одоо байгаа шүү дээ. Гэхдээ би нэг хүний хитрхийн их дагам дүрэгээ тэр хүний хитрхийн их сонсх юм бол тэр хүний тэр чиг хандлагад яг баригдчихж байгаа байхгүй юу? Тэг. Гэхдээ би ном эрдмийн тал дээр сонсохтой бол бас л боломжтой байх хэрэгтэй байх гэж боддог байхгүй юу? Тэгэхээс ш мундаг гэсэн хүн болгоныг очиж сонсоод тэрийг хараад дагаад явах юм бол өөрөө дунд нь нөгөө нэг толгойдоо үлдэх юмгүй болчихно. Алин зүйн мэдхэ болчихно шүү дээ. Хоёр мундаг ах байгаад идэг, хоёулангийн хүндлээд идэг. Нэг нь нэг жоохон ий төрөнг талтай юм яриад идэг, нөгөөх нь сэтгэлгээний талд юм идэг. Хоёулаа л үнэн байгаад идэг. Тэгэхээр би юу ч хадж чадахгүй шүү дээ тэндээс. Ий төрөнг ярддаг ахтайгаа уулзахаараа оо ёстой ахын зүв одоо ий төрөнг нь солиоруулах юм байна гэдэг. Сэтгэлгээний юм ярддаг ахтайгаа уулзахаараа захын таригч асал мундаг шүү дээ. Эндээс нэг жоохон авчвал гэсэн шүү юм яриад. Тэгээ би гэртээ харахаараа юу ч гээ очиж байгаа байхгүй. Тэгэхээр бол энэ тал дээр бас нэг жоохон анхаарах хэрэгтэй байх гэсэн миний өөр хувийн бодол байдгийг. Тэгэхээр бол ер нь ахандаас үг сонсож явах хэрэгтэй л гэж л би өөрөө бодож явдаг хүн дээ. Бид нар яг нэг одоо нэг чухал миний одоо нэг бодож явдаг л нэг үг байгаа юм. Одоо мөрдлөг гэнтэргээ дэлжүүл арай сүртэй болох зүгээр би тэгж л хувьтай боддгийн. Хүнийг хүндлэхгүй юм аа гэхэд хүний насыг хүндэлчээ гэдэг үг нь л би ерөөсөө тэр үг надад их үнэн үг шиг санагддаг байхгүй юу? Хүн үзэл бодлороо чам таалагдахгүй ямар нэгэн байдлаар таалагдахгүй байлаа гэхэд би одоо 30 гаруй жил хорвоо дээр амьдэрсэн тэр хүнд 40 гаруй жил амьдэрсэн бол чи ядах та тэр үний чамаас илүү амьдэрсэн 10 жилийн л хүндлэх хэрэгтэй. Тэр үрдэл тэр чинь муу ч явсан сайн ч явсан яваад л ирдсэн байгаа байхгүй юу? Тийм үү? Наа ч бол мундаг хүмүн шүү. За тэгээд би тиймэрхүүл байна да. Залууч явсан сайхан ч явсан гэдэг юм хаа. Тийм. Баяр чимээгүй байх гэж байхад дургу гаруулаас хэлэх газараа бол хилжил байх хэрэгтэй гэж боддог хүний нэгтэй байж. Тийм үстэ үнэхээр өөрөө буруул гэж бодож байгаа юм бол яаж хэлэх хэлбэр нь бас нэг өөр шүү дээ. Бас хүн болгондөө хэрэгжилт зодолтоо дий гэж байгаа юм биш тийм ээ. Би бол хэлмэг ажлаахан ойлгуулахаар өөрийгөө ойлгуулад би бол ер нь бас их дургу өрөл одоо хилчихсэн л гэж л боддог. Одоо хилдэг гэж хилчвэл бас хилэгүүч байх юм билүү яаж бодох вэ шээ. Би бол хилдэг юм тегээ тэнэг бол тэнгэрээр дуусахдаг. Тэр тэнэг хүн миний үгийг аваад Монгол нь хүндэлж явдаг хүн тэгээд уул нь бол тийм л дөгш юм. Гэтэ хүндэлж явдаг хүн чинь хүн болгон хилэхгүй болоод тэр чинь чамтай тэнэгчээд дараа нь очиод дахиад нэг үүрэгтэй тэнэгтэн штэ. Надад зүгээр тэр л жоохон хайрын санагддаг байхгүй юу? Тэгээд тэнэгч юм бол за би яг өөрөө мэдчихсэн штэ. За ах чинь жоохон тэнэгтдэг гэж бодцсон явж байгаа. Тэгээ би хэлж чадах хэрвээ тэрийг нь би нэг айтайгаа ойлгуулж хэлэхгүй бол ах ойлгох ойлгохгүй нь ахын л асуудал байхгүй дээ. Тэгэл ойлгохгүй тэнэглээл явал тэр л үсттэй тий. Тэгсэн нөгөө нэг өөрө хүндэлж явдаг бол дараагийн хүн дээр ах чинь тэнэглүүл бас хайрын санагдаад байдаг байхгүй нь одоо. Би хэлсэн бол ах ядахтай юмыг яаж мэдэх үү ах тэрий чинь бас бодохч байсан юм билүү тий. Ани дүүхүү тэгээд исэн нэрээ бас энтер гээд нэг юм бодохч байсан юм билүү мэдхгүй та одоо тэгээд. За тиймэрхүү байна да. Одоо халуур бол өшөө хамаа намаггүй юм яриад боллоо юм. Нэг айгүй гоё хүндэлж ийсэн ах сохтуудаа бүр нэг бүр өстө яач одоо тий. Сохтуудаа гаргадаг үйлдэлүүд юм ингээд өө бүр навсунгаачдаг тий. Өө юм уу. Тач хийм байсан. Би хүний сохтуугийн тиймийг бол би нэг шүү яадгүй штэ. Яадгүй. Надад бол тэр бол нэг амар тусгаж аваад ах бас нэг хэрэгтэй биш санагддаггүй. Аль дундаг сайхан сохтуу аль авир гаргахыг тэрхэтэй тийм тэгэл хүний амьдрал зөндөөл тохиолддог шүү дээ. Тийм харж үзчихээ тийм үстэй. Тэг би ч бас өөрөөч боддгийг би ч бас өөрөө нэг олигтой байсан ч юм уу байгаагүй ч юм уу тийм байж ийж. Тэгэхээр би нэг арих уугаад гаргасан юм нэг бол нэх амар ашиг бөглөгөөл хамгийн гол нь дараа нь тэр хүн ямар амлахтай байна гэдэг нь л надад чухал болохоос биш. Яг тухайн үед яг ч ярину тэгэл тэгсээгээ заа яг болох уу гэж ингээл одоо хайчдаг юм. Надад бол эсрэгээр би бол нэг акцент өгөөл нэг тэгээд авахгүй. Тий, надад бол эсрэгээр төсөөгийн эсрэг. Ер нь тэгээд сохтуудаа гаргаж байгаа аас цангийн харахад тэгээд яг хүний мөн чанар нь ингээл яг жинхэнэ мөн чанар нь гараад ирчихэж байгаа. Тэгээд акцент тавьж байгаа маргааш өглөө би юу ч санахгүй байх гэж нэг
худлаа өмхий амаар үг дараа. Тэгээ нэг л асуулт байна. Одоо хүмүүс тэгж л ярьдаг. Хүн нөгөө нэг ирүүлт хүүгээ сохтуудаа чөлөө юу лээ тийм үг мүг байдаг шүү дээ. Сохтууд авир мавир гарддаг гэд. Энийг яг хэн нотолсон юм бэ? Таг сурнгоо энийг яаж нотолсон юм бэ? Яа нөгөө сохтуудаа мундаг байлаа гэд мундаг. Тэгээ жинхэнэ ир хүн гэдэг чинь сохтуу ирүүл хоёрдоо нэг ухаантай байдаг хүнийг жинхэнэ ир хүн ээ гэдэг хэлсэн гоёг байдаг шүү. Тэр л ер нь их онц юм болохоо гэж байна. Тий. Тэгэхгүй тэгээд ирүүлдэ амар сайхан юм яриад жүжиглээ явж исэн. Яг сохтуудаа сохтоод үйлдэл нь ямар муухай харгас байна те. Юу ярьж юм? Юу бодож сэтгэж юм? Өс шамж юм уу? Атаархаж юм уу? Бүх юм нийл гаргаад ирж байгаа ч юм тий. Тэгээ өглөө босонгууд л нийлээд нь шүү. Би санахгүй байна гэж байгаа байхгүй. Уучлаарай тийм байдгүй юм тий. Гэж хэлмэр санагдаад байдаг юм. Яг өөр төшөө би тэр өөр өөр юу гэсэн юм шүү дээ. Тэр хүний л юу баг та. За. За би хоёр хүний сохтуу яасан юм дэних зууралдаад тэгж мэх. Түмэ. За. Лаби боли. Би халуун шүү одоо. За. Би одоо өчигдөрх босон үйл явдлаа та хоёроос яриад тэгээд асуумаар санагдлаа. Өчигдөр нэг сонин гацаанд орж үзлээ. За. За. Манай дээд дайд бол одоо би яг ямар хүмүүс амьдрдгийг мэдэхгүй л дээ. Тэгвэл манай дээд дайд бол яг манайхыг утгах юм бол илүү их бас нэг тийм одоо актив байдгийн болов уу гэж би бас өчигдөр бас хувьдаа тэгээд бодож илаа. Өмнө нэг жоохон гэр бүлийн асуудал болоод яг л нөө зодон зохион болоод тэгээд эхнэр нь ч ойрлоо, хүүхдүүд нь ч ойрлоо, нөхөр нь тэнд агсан зохтуудаа зодоод хань битэр тэгээд ирээд ч удаагүй байсныг хэлэхөө цагдаа дуудаад өгцөө. Тий, тэгээд дараа нь эхнэр нь та хоёр ярьсан юм байна эдгээ мэдээ зидээд ингээд тэгээд нэг ингээд тэр асуудал тэгсгээд ингээд намдсан байдаг юм аа. За тэгсэн чи нөгөө айл маань өчигдөр шүнжин цаавц нэгээс шүний дөрв ботл найрлдаг юм да. Өшөөгөө авч байгаа юм шиг чи чадтыг болоод цагтаага дууд гэж байгаа юм шиг. Оо бүр өст мангар чанг дуулж байна. Эсвэл яста солиорулсан. За тэгээд үргэлжлүүлээд паригийн аймай тавьж маяад бүр үтээ яг ийм нөхцөлд яг яах ёстой гэдэг юм бала. Би өөрөө ч бас мэдхэ болчихдг юм бэ. Тэгээд тэгэхэд чин дөлгөнөө битэр сэрчиж байгаа байхгүй юу. За дагнамаа яг унтаатлаа. Тэгээд за охин маань унтж байгаа юм би чин гэдэг. Тэгээд битэр яг ингээл сонсоол эсвэл сүултээ одоо бүр мэддэг дуу мөө гэж өө ийм дуу нэрээ дайрын дээр дуулдаг штэ. Эдгэл нэр хоолтой ярьж мэрэл тэгээд. Тэгээд хэрвээ австрт хэрвээ одоо шүнжгөө ингээд одоо шоуд бол Австрал яадаг вэ? Америк төрөөсгөл яадаг вэ? Бизнес нь хилээч хөө. Одоо яг яах хэстэн юм бол уг нь бол одоо ардчлалын үндсэн хууль бол одоо миний эрх чөлөө бусдын эрх чөлөөгөр яах вэ? Хязгаарлагдана гэдэг одоо үндсэн нэг алтан дүрмтэй шүү дээ, тий? Тий. Одоо шөнийн 1-с 4 цагийн хооронд яах арга дөрөв бол унтах зорж шаарлах юм. За. Австрал шүний 1-с 4 цагийн хооронд гэх юм бол дорн цагдаа дуудаад л өгнө шүү дээ. Ямар ч асуудал байхгүй шнь. Цагдаа дуудах юм байна те. Бас. Шууд л дуудаж шүү дээ. Оо 9-өөс хойш ойрлж шаарлах юм бол тэгэл цагдаа дуудаж шүү дээ. Энэ гэртээ нөгөө нэг засвар масвар юм хийгээд төчгнүүлж мөчгнүүл бол дорн цагдаа дуудана. А гэхдээ эн чинь нөгөө нэг ямар хөрштэйгөөс бас шалтгаалж яана л та. За нэг яг ийм одоо юу гэдэг нөгөө цэвэр халах гэдэг шиг өстой жинк австр эмгүү өвгний хажууд тол юм уу дээр дор байгаад тэгээ жоохон ааш муутайхан эмгүү өвгний дээр дор байх юм бол өгшөө дорн цагдаа дуудаж штэ. Дээрээс нь чангахан явахд л цагдаа дуудах байлгүй дээ. Одоо би нэг уншижээс яг үнэн хутлааг нь мэдэхгүй монголоор орчуулаад тавьсан мэдээ байсан. Англи улсад 10 цагаас хойш тоос сурагч заслах жорлонгийн ус татах юм бол тургуултаа гээд. Тийм юм л юм уншиж ирсэн одоо тэгээд энд бол хизүүлтэй өгшөн тэгээд шүнжэнгөө нарилж марилна гэдэг бол асуудал шүү дээ. Тийм байхгүй хаа та.
Тийм бол цагдаа дуудаа, цагдаа нь галкомандаа дуудаад, галкоманд нь имлгээ дуудаа, тэгээ бүгд төрөөд. Баатар нэц. Даван ястаа тэгээд шүн мөн дүрм мөр боллоо. Одоо тэгээд дуулж мууж яаж үзээг болох ёстой мэдэхгүй байна. Ер нь бол гэхдээ хамгийн гол шалтгаан бол хуршүүдээс бас их болох хаа ямар хурштойгөөс. Яг үнэхээр одоо ястаа унган ястаа цусны аавстар хүмүүс тийм жоох ааш модох эмгөө өгөн байх юм бол гэсэн чангахан явсан ч цагдаа дуудаа штэ. За аавстарт бол ингэдгийм байна аа мэдэж авлаа манайхэд. За. Тийм. Манай Америкчууд яах вэ? Америкчууд бас ялгаа авахгүй те үгүйс Америкчууд Европоос ирж нүүдэлсэн улсууд эвчээ хууль цаазан гэсэн ялгаагүй л байгаа л да. А Америкт болонгууд нь барилгын ажил орой 4 цагаас хаш явж болохгүй гэсэн хуультай. А тэгээд оройны 10 цагаас чанга дуу одоо гаргаж те эсвэл одоо ингэж хүмүүсийн амар тайванг алдагдуулж болохгүй гэсэн хуультай. Тэгээд хууль Оо бүр хууль гаргасан юм шүү. Оо бүр хуультай. Бүх юм эн чинь алхам тутамч хууль. Ингиж алхах юм зүүн үлхэрвэл баг эхэлж алхах нь ухааны юм яриад байгаа шүү. Юусе бүх юм нь хуультай. Нэг бодлыг ядаргаатай юм шиг, нэг бодлыг их зүгээр юм шиг. Анх яг Америкт ирээд бид нар чинь бас л яг нэг Монгол стайлаар шоуд шүү. Эн чинь аа гэр орондоо орцогоо зөв гангийн. Орон. Ште өөрийн 4 цаг хүртэл шоуддаг байсан. Тэгээд Яг хуультай улс тэгэл баригцаараа байгаад одоо бол гонч 10 гэл угаасаа бүгд унтах хэвээр болдог болсон. Аа. Тэ. Ерөөсөл хууль. Аа. Нэг айгүй амар юм шиг байгаад байгаа шүү дээ. Тэгээ хууль ийм байна. Гэтэ Монголч гэсэн бас байдаг л бохолтой. Өөрө тедэн цагаас амар тайван. Тэр хуулийн дэ мэдхгүй болоо. Энд бол ямар ч систем хуультай юм бэл. Аа. Тэ. За миний байсан би хэлэх үргэлжлүүлээ. Тэг. Миний байсан шивэд болохоор за 5 дахь өдөр хагасаа өдөр болвол ёстой чөлөөтэй. Ёстой цусны шивэдэд хажууд ирсэн чи 5 дахь өдөр би ёстой чанг киногоо үзсэн үү, эсвэл чанг дуулна. Тэгтээ шүн унт, шөнийн 4 цагт биш л дээ. Ер нь бол хүлэн зөвшөөрсөн байт юм байлээ. 5 дахь хагасаа өдрийг а бүтэсэн өдөр болохгүй. Яг тэ хүм маргааш ажилтаа уулзраас эрт амрах ёстой гэдэг юм чинээс. За тэгээ ажлын 4 өдөр болохгүй маргааш ажилтаа гэдэг учраас. А тэгээ 5 дахь өдөр хагасаа өдрийн орой болвол ёстой. Ёстой чөлөөтэй тэр оройг бол хэдл бол хүд яаж л бол яаж өнгөрүүлж болно. Тэгдгийм бэлээ. Миний а өчигдрийн хувьд яг эх орондоо яг өмнө нь ч яг ингэдэхэд яадаг байсан. А одоо би яг яах ч ёстой ингээ бодоод тэгээд ёстой гүрийсэрэм байгаад тэгэл үүрээр нэг 4 өнгөрөөгөл нэг гайгүй чимээг болохоор жоох унтаж аваад тэгээл өглөө 7-8 гэл босч байгаа юм л та. Тий, тэгээд ер нь энэ талаар хэрвээ мэддэг усууд байх юм бол манай Монголд одоо эсвэл хотын соёлын талаар ч юм уу эсвэл бол нэг энэ тал дээр тий а хууль дүрм ч юм уу эсвэл байдаг бол нэг сайхан шэйрлэч найзуудаа тий бас мэдэж аммаар биш үү бид нар ч юм бэ а тэгээд хэрвээ яг ингэж байгаа шөнийн 1 цагаас эхлээл 4 цаг хүртэл одоо дуулж хурдаал ингээл дээд доо тажиугийн айлуудын амглан тайван байдлыг үнэхээр алдаг дуудлаад байгаа бол а шивэдд бол бас айгүй том дүрмтэй гэдэм лээ хэрвээ ингээл юу яагаад ингэдэх юм бол дүүргээс нь нөгөө айл хөөчтэй юм бэл чи манай дүүргэд тий амдирч болохгүй одоо зөгцөхгүй юм байна гэх. Тэгээд дүүргээс нь хурж ирээд хаалганыхын голын солилцдаг юм билээ л дээ. Аа. Тий. Зөөд. Тий. Тэгэхээр нөгөө хэд чи ингээд яа харахгүй номондоо орж байгаа юм л да яг. Тэгэхээр манай Монгол бас энэ тал дээр одоо за учиргүй дүүргээс хурж ирээд одоо манайхан хэрвээ тэгчих юм бол одоо ховийн өмч мөмч гэж баах юм л ярих бах л да. Аа. Одоо тэгэхээр одоо яг энэ дээр ингээд санал гомдол хэрвээ би одоо яг хаашаач гарах цагдаад хэлэх юм цагдаа мэдэхгүй одоо яах гэм байгаа мэдэхгүй байна. Тэгээд яг яах ёстой байдгийг гэдэг яг өчигдөр бол үнэхээр мухардалд орж ийлээ. Тэг. Хэдэн гайгүй дуу сурв уу гэж. Үгүй ээ сурхаас илүү сурхан ч одоо хайшийн зүгээр нэрээ найранд нэг иймэрхүү дуу дуулдаг билүү гэдэг нэг тиймэрхүү хэд хэдэн урын сан нэмэгдэж авсан бас. За тэгээ тэд нэг ах хөөстэй зэрлэг гоцолж ийн амар мангар чирми чирми цагаан нуур дуусах юм уу? Тэ солиор уусаа бүр яг хажууд байгаа юм шиг л дуу.
Гэхдээ яасан ч зоргоор хүн дуулахаар царай нүдэн төсөөлөгдөл явчихж гинөө. Би тэр дээдлийн халиуцтай нэг тос тас авах байгаа та гэдэг. Нэгч харж байгаагүй л дээ. Тэгтээ болоо хэрвээ би тэр орцсон юм бол лифт нь тэр ахыг тэр дугаатаа болоод би шууд таньна. Тийм л энэ та. Бас л дуу чард хүмүүс шүү дээ. Гэхдээ ястаа тийм юм байлээ. Тэгэл тасралтгүй дуулчихж байгаа шүү. 4 цаг бол. За тэгээс үдрүүгөө хөгжим мөгжмөн чангараад. Загнах гэж ороод айгүй бол цуг суугаад дуулаад. Наашаа суугаач гэдэг. Тэг. Зоорлоод яах вэ гэж аль унаашаас үнэ ганц авчих гээд аа. Тий. За оройтж ирлээ торгуул гэ том эсгэмэн. Тэгээ өөрөө дондлог ол төр болоод дуулаад. Цуг найрлаа тий. Эхнэр нь дуудаад илгийн юм бол яана. Харин тий. Рутивээ одоо тий яг яах ч ёстой юм бүр. Бичиг дэр яах. Тэгж найрлах гэж гоё шүү дээ. Гоё шүү дээ. Гоё. Бас ч гоё шүү. Аа, сте марч чадсан. Мэддэг дуугаа дуустал найрлах гоё үст. Яа. Одоо бодсны яриа бүр. Гоё хувьд бол гоё юм байлээ. Тэр чинь гоё уур амьсгал үүсэж байгаа шүү дээ. Тэр чинь хүүхдээ зодж ирсэнс тэр чинь дуулаад ингээ бүгдээр найрлах нь гоё байгаа хөөхгүй. Сонсож байгаа маний тэр чинь гоё л. Гэхдээ цагаал буруу болоод байгаа хөөхгүй. Одоо хайрын жоох юм тий. Тий яриа. Тэн болохоор нөө ойр өвчнүүх нь унтах хэрэгтэй болохоор бас ажилда ядраад маргааш ирт явах хүмүүс бол бас хэцүү хэцүү тий. Цун очиж байгаа тэгвэл лагер дээр найрлана зүг. А лагер магер дээр бол болж байгаа чинь уулын мохорт бол тийм биз дээ. Манайх бол найзуудаа аваад майхнаа аваад хүссэн газраа аваачи зоогоод магшаарж идээр шүнжэнгөө найрлцсан ч олон ш тийм биз дээ. Тий ш дээ. Ёстой хоолоогоо сөөлтүүлээд тэгэл хогоо аваад гэр лугаа арччихвэл одоо ёстой хинт пад баху. Тэг би бас өчигдөр бодло өчигдөр чинь нөгөө хагсан шүү дээ. Тэгэл за шивэд чи тавдаг хагсан шоууддаг энэ ач бас ихтэй бас яг шивэдийг хэрвээ шивэдийн хуулиар явах юм бол яа харах бүхлийн зөвшөөрж болох ус өдр шоуудж байгаа юм байна гэдэр гээд бас ингэ л зөвтгөл байлаа шүү дээ өөрийнхөө. Одоо манас нөгөөний нэг газар олон хүн цугж болохгүй өнтер гэсэн юм байга болов уу? Бага шүү дээ одоо тэгээд. Тэгсэнгүй чи өнөөдөр ингээл үндэсний цэцэрлэгт хүрээлэн ингэ одоо би нөгөө урд байгаа гэрээ янцлах гал очиход пигл үйл шүү. Монголын хөдөлгөөний гэж. Гэхдээ одоо харин өө Монголын шилтгүү гэж энд ч ялгаагүй. Одоо гадаа дулаахан болохоор гадуур зүгээр сайхан бэлтгэж чинь хонь маш их. Фотоск мотоолктойгоо. За харин нэг авах юм маска л айтахан бас арай зүүхэн ихсэж ах шиг байна хүмүүс. А манайхан бол маска зүүсэн байлээ. Тэгээ хүүхэд өгшөдгөл бүгд зүүгээл явж байгаа. Гэтэ цогцлолтын үед бол ёстой сайн салхинд гарч байна харинчдаг. Одоо тэгээ нөө ирж яваа цагийн болохоор ч одоо тэгээ бас гэрте байгаад ах хэцүү байдаг үсттэй бас тий. Харин тийм ээ бас. Одоо тэгээд бас амьд бай их юм болвол гэрте л байгаад ямар л санагдаад байгаа одоо тэгээд. За ингээд хөл байна да. За ингээд өнөөдрийнхөө ирчүүд инхүү ярьсан битгий подкаст өндөрлээ. За тэгээ та бүхэн бид гурав ярьсан гурван өөр сэдвээр өөрсдийнхөө үзэл бодлыг хэлээрэй. За тэгээ нин угуй сайхан комент чинь эцтэй гэдэг үгээр дуусгая да тий. А төгсгөлд нь гурвлаа нөө жирмийн цагаан нуурын нэг сайхан дуусгав. Дээ та. Жи сэжиллэр чичлэр чиг се о наш жирми шин цагаан цагаан дасаа мэ нинд найранд яваагүй утцсан үгийн яччихэ марччих гэж өөр нэг дуу байх шиг нэг уул ус нэг сайхан байна да хоолоо нороогүй явах найр гэснээр яг хийчихв яг найрсах болохоор болохгүй гэс тээ өмнөх подкаст нар гуруулаа онлайнаар хуруутсан тээ энэ подкаст нар найрын тухай дуу гурван өөр газраас тоолоод Тэ. Яа, тэр тийм. Одоо энэ ч тэгээд нөгөө нэг карантин за удаад жинкээ морж юм даа. Одоо солиорч хэлж байна шүү дээ энэ ч одоо. Юурээс бид гурав шиг те гурван өөр твээс хуруутсан хүмүүс ховор баха те. Бас яг гурван өөр твээс нарийн дуу нэг тог дуулсан хүмүүс ховор баха те. Гэхдээ бүр тийм юу байсан, коммент байсан биз те. Та бүрийг арайч ингэж хуруудаж тэнэгтэн гэж бодож байгаа юм шиг. Яа. А тоо яг таа.
арай ч ингэж тэнэгтмэй тийм ээ. Арай ч ингэж тэнэгтмэй ч удаа гэхдээ гурлаа хоруулчихдаг шээ. Йоо, за ихэ дуусхий та одоо гэс дуусахгүй анаас яаж үйлдэл цаанаасаа гарах юм бэ? Тэгээ дуусхий та. Окей, окей. За баяртай дараагийн подкаст дээр уулзъя. За баяртай.